сайн байцгаана уу? Намайг Мөнх хотын мөнгөн цэцэн гэдэг. Тэгээ би өнөөдөр хайж хөтлөлтийн талаар ярихаар ирсэн. За тэгээ би 4 настайгаас эхлэж хайж хөтлөж эхэлсэн. Тэгээ би 4 настай байхдаа юу ч сураагүй, бичиж сураагүй байхдаа зурдаг байсан. Тэгээд удалгүй охтуудын хаж гээд энийг хөтлөж эхэлсэн. Дараа нь том хүмүүсийн хажийг хөтлөж өгсөн. За тэгээд энэ том хүмүүсийн хажийг хөтлөөд эхлээд хамгийн урталт нь энэ өөрийнхөө урны үгсийг бичээд тэгээд цааш нь явна. Тэгээд өөрийнхөө миний амьдралын хүсэл мөрөөдөл эрхэм зорилго юу вэ? Тэтгэлгээр явна. Гэр бүлийн хажиргалтай байлгах юм гэж бичсэн байна. За тэгээд би үүндээ хүрэхийн тулд юу хийж чадах вэ? Хичээлээ сайн хийж чадна. За 1 жилийн зорилтоо биелүүлэхийн тулд сар бүр би юу хийх ёстой вэ? Өдөр болгон ном унших, хичээлээ хийх ёстой. За тэгээд одоо ингээд би энийгээ ингээд эхлээд 4-р сар, 5-р сар хэмээн бичээд тэгээд өөрийнхөө сарын төлөвлөлтийг хийсэн байгаа. Тэгээд дараа нь ингээд хажаа хөтлөж эхэлсэн. Би тэгээд өдөр болгон шантралгүй бичдэг болсон. Та тэгээд ажил гэдэг нь хамгийн чухал ажил. Б ажил нь чухал мөртлөө их цаг шаарддаг тийм ажил. Тэгээд C-ийн чухал биш ажил байгаа. За тэгээд би бодлого илүү сонирхолтой болохын тулд өнгөөр бичиж эхэлсэн. Тэгээд өнгөөр бичиж эхлээд өөртөө илүү их урам зориг өгсөн байгаа. За та нартаа зөвлөе. Яа ганцхан зөвлөе. Юу зөвлөх вэ гэхлээр зоригтой, тууштай байгаарэ гэж зөвлөе. За баярлалаа.